нүүдлийн асуудал мэдээж одоо чухал асуудал. Гэтэ бидэн дээр гарч байгаа хамгийн том алдаанууд бас байгаа гэнэ. Өнөөдөр бид нар импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн дээр тодорхой хэмжээнд одоо хөнгөлт болон тодорхой хэмжээнд одоо бодлогын асуудлыг шийдэж чадж байна. Харамсалтай нь өнөөдөр Монгол улсын хэмжээнд одоо бэлэн бүтээгдэхүүн болох одоо махныхаа нийлүүлэлтийн асуудал дээр бид нар өнөөдөр хүртэл одоо бодит арга хэмжээ авч чадахгүй. Яг хөдөө максимал одоо мал махаа борлуулах юм чадамжгүй байна. За одоо энэ дэд бүтэц энэ одоо Улаанбаатарт орулж ирэх энэ одоо асуудал дээр өнөөдөр хүртэл одоо чигээ олохгүй яваад байна. Энэ асуудлаа яаралтай одоо шийдэх хэрэгтэй байна. Ер нь одоо энэ ер нь муу байр дайнд хөөрнө гэж тэр нэг шудраг хөрслөний газрын нэг мөхтүүд орж ирсэн одоо махны нөөцийн махан дээр бол одоо та бүхэн бол энэ үний асуудлыг бол тэр одоо шудраг хөрслөний газрыг хянуулах хэрэгтэй. За одоо энэ орж ирж байгаа энэ импортын бүтээгдэхүүнүүд дээр бас одоо үний асуудал дээр нь хяналтын тавих хэрэгтэй. Харамсалтай нь өнөөдөр Корей зэргийн захиргааны арга хэмжээ аваад Корей зэргийнд оролцсон одоо нэг малчдын маань мал махыг өнөөдөр заруулах энэ схемийг хийж өгөхгүй. Тэгээ орж ирсэн дээр нь торгуул тавиад байдаг энэ асуудлаа одоо яаралтай шийдэх хэрэгтэй байна. Бүтээгдэхүүнийг өнөөдөр бүтээгдэхүүнийг одоо засаар дээр борлуулахдаа төрийн гэмтрүүдийг авч байна. Аль нь одоо зарцлынхаа зарчмаар явах хэрэгтэй. За мен цагаан сайд харуулъя. 82. Ганибал гүшин асуултанд харуулъя. Бүх нийтийн бэлэн байдал зарлалцсантай холбоотойгоор тодорхой хэмжээний тээврийн урсгалыг хоригдсан байгаа. Гэхдээ хүнсний тээврийг ерөөсөөр хориглоогүй. Бид нар өглөө болгон одоо Улаанбаатарын хоёр талаас ууын налах нэмэлт талаас орж иж байгаа махны урсгалыг мал эмнэлгийн газартаа өглөө болгон бүртгүүлж мэдээ одоо энэ мэдээллийг авч ажиллаж байгаа. Улаанбаатар хотод өдөрт дунджаар 450-аас 600 тонн мах орж ирж байгаа. Энээс нэг 100 орчим нь бол одоо экспортын зорилж орж иж байгаа. Бусдын дотоодын зах зээлд мөн түншлэлтэн өдөрт дунджаар нэг 2-аас 2500 орчим толгой мал мах бэлтгэлд орж ирж байгаа. Оруулахтаа бол ямар нэгэн тийм шалгаж асуудал үүсч байгаа асуудал хүндрэл байгааг би манайтай холбоотой асуудлаар мал эмнэлэг бол зөвхөн гарал үүслээ үндэслээд цагдаагийн байгууллага шууд нэвтрүүлж байгаа. Шудраг устнтай холбоотой асуудал дээр бол одоо энэ махны орж иж байгаа урсгал дээр ямар нэгэн тийм нөлөөлөл үзүүлж байгаа гэж бидэрт одоогоор ямар нэгэн тийм мэдээлэл ирээгүй. Мал эмнэлэг цагдаа хоёр нь энэ ажлаа хариуцаад хийж байгаа. За ирлээ. За ганибал гүшүүнийг минь тодруулъя. Гэвь асуудлыг зөвхөн Улаанбаатар руу орж ирж байгаа махны урсгалыг яриагүй. Малчны гар дээрээс одоо тодорхой хэмжээнд сум орж байна, аймаг дамжиж байна. Энэ урсгалууд ч хаалттай байгаа даа. Яг малчны гар дээрээс гарч байгаа тэр борлуулалтын тэр боломжуудыг нээж өгмөр байна л гэдгийг хэлээд байгаа. Тэрнээс өнөөдөр зөвхөн хот руу орж ирж байгаа хоёр талын урсгалыг би хэлээд байгаа юм биш. Мөн цагаан сайд малчтын гар дээр ш. За бид нар энэ жил махны экспорт болон махны худалдаа өрн дэмжиж ажиллаж байгаа. Монгол улс дээдлэн сүүлийн 10 жилд бол нэг 72,000 тонн мах гаргасан. Экспортод гаргасан юм мэдээлэл байдаг. За бид нар энэ жил нэг 110,000 тонныг гаргахаар төлөвлөдөд ажиллаж байна. За энэ тухайн үүсэд байгаа энэ бэлэн байдалтай холбоотой аймгийн улсын аймгийн онцгой комиссуудын хөл хөдөлгөөн орсон асуудлууд байгаа хаа. Түүнээс яг энэ мал махны экспорт болон махны нөөцлөл төр бид нар аж ахуйн нэгжүүдэд бол бүрэн дэмжиж ажиллаж байгаа. Махны нийлүүлэлтийн асуудал бол хувийн шүлүүд одоо өөрсдөө зохион байгуулаад явах ажил. А тухайн орон нутгаар авах гэж байгаа тэр хөл хөдөлгөөнтэй хоройтой холбоотой тэр асуудлуудыг бол одоо
тухайн аймагт тэр аж ахуйн нэгжүүд маань өөрсдөө зохицоод энэ хүнсний тээврийг шийдвэрлэх боломж нь мөрөн байгаа. За ирлээ. За одоо хүн гүшүүнд аж дондгийн гам бот.